Сэтгүүлч Лодо Самбогийн Улаанбал нэвтрүүлэх Talk Jam-ийн сайтын лайв мэдээг их сурвалж болгон Монголын топ сэтгүүлч гээдх Эм Батэлгийн бэлтгэсэн Улсын Баатарын баллаг хэмээх ээлжид бүтгэлэгт нэвтрүүлгийг 2020 оны 5 дугаар сарын ихээс эхлүүлээд UBS TV5 MN25 C1 гэх мэт Монголын бүх телевизийн оргил үеийн хөтөлбөр төлбөрт нэвтрүүлгээр цацлаа. Энэхүү нэвтрүүлэгт хавх хоёрын хэрэг хэмээх зохиомол хэргийн тухай үзүүлэлтэй Батөл миний биетэй холбогдуулан шалгаж байгаа хавцлт хэргийн материалыг илтгэж мэсхэн гойволж гүжирдлээ. Монгол ардын намайг хулгайч дээрэмчин алуу орчин болгож гүтэх ажиллагаа 30 жил явуулж байгааг та бүхэн мэднэ. Энэ удаа бүр гэр бүлээр минь гүтгэн дормжилж ёс бус юм хийж байна. Хүний ёсноос гадуур юм хийж байна. Энэ амар байсгалант гэдэг нөхөр. Намайг улсын хурлын сонгуульд зөөнгөлтө очиж нэр дэвшиж өрсөлдөж гисэн тэр агшнаас хойш энэ хөрсөх амар байсгалантын дайралт бол бүр замаарт бүр арайчтай юм яа. Бүр тэсс суухад хүнд. Тэгэл одоо энэ шүүх хурлын өмнө намайг гинт хэрэгтэн болгож нийгмийн тархиг угааж Монгол улсын эрнтэс дасан Инх Сайхныг ямар байдлаар төрүүлснийг та нар мэдчихв. Инх Сайхан бол сонгуульд нэр дэвшнэ гэж хэлсэн. Инх Сайхан бол Монгол улсын одоо хамгийн шилдэг эрнтэс сайдын нэг яа харахгүй. Энэ мундаг эрнтэс сайд байсан хүнийг одоо улсынхаа хөгжил дэвшил энэ төлөө ашиглах оронд өнөөдөр улс төрийн зорилгоор шаардсан. Одоо хэнийг ч ийм хөвцөө явуулж байгаа тэр дотор намайг ч хүлээж байна. Гэхдээ сонгоор айлхахгүй шүү гэдэг би бүр зориуд. Энийг бүр ингэж амар байсгалын цохон болж амар байсгалын татын дарга болох гэж байгаа юм нэ. За манай онд ч ирэхш нэг амар байсгалч ийм жидүүч вааруураар одоо хотоо өдөрдуулах одоо манай нийсчүүд арай хүрээгүй гэж би ойлгож байгаа. Ийм мо дээрмчнэр хотоо өдөрдуулахтаа арай хүрээгүй гэж би бодож байгаа.